Аригчин үзүүлж байна. Кино үглээ. Тэсрэх бомбог. Майк Стивенс, Америкийн тусгай усан цэргийн мэрэгэн бодогч. Тэрний найз Томи Мэдисон, радист хянагч. Хойд Африкт даалгавраар явж байв. Тэд террористийн лидерийг устгах ёстой. Гэхдээ бүх зүйл төлөвлөгөөний дагуу байсангүй. Террористийн лидер ганцаараа ирсэнгүй. Уулзалт нь бидвенчүүд ирв. Дэд өөрийн охтын нэгнээс гэрлүүлэхээр авчирав. Майк эргэлзэж, энэ яг тэдэнд хэрэгтэй хүн биш юм шиг санагдав. Удирдлагаас устгах тушаал ирж байсан ч Майк хохот арахгүй байв. Байг хосод руу чиглэж, харин олдход байг олж чадахгүй байв. Майкд энэ магадгүй өөр хүн гэсэн бодол төрв. Тэр Финтово өргөж Томтой санал солилцох хооронд нарны гэрэл дуранд байна. Энийг террористийн хамгаалагч анзаарч хамтрагчид зүгтгаас өөр арга байсангүй. Азуулж гисэн шуурганы тусламжтайгаар буудлагаас зүгтж чадна. Майк Том удирдлагуудтай холбоо урьж тусламж ирэхэд хэдэн километрийн цаана байх бэрбэр тосгонд очихыг зөвлөв. Замда Томиг гэрт нь жаахан хүн хүлээж байгаа. Харин Майкийг хайртай бүсгэн бас гэрлэх санаж тавь чадаагүй байгаа гэж ярилцав. Элсэн шуурх бөмбөгтэй гэсэн тэмдэглэгийг салгаж хийсгээд яг Майкийн өмнө авчирав. Бас тэр тоглоом зэрэг олно. Харин Томи энэ бол хуучны тэмдэг, энд ачаал бүгдл өгөх хэрэггүй гэж хэлнэ. Тэгээ цааш үргэлжлүүлэхэд Томи тесрэг бөмбөгт өртөж Майк туслах гэж оролдсон ч өөрөө гიშгчэн. Кто знает? Майк чок чок гэхийг сонсоод гинц зогсон. Харин Том хүлгөө болж нэл цосон бодогдсон байв. Майк тэрийг ятгаж өвчин амдах тариа хийхийг санал болгоно. Тэр яг л тэгж хийв. Энэс болж Том шок. Зөв эрүүл бодож чадахгүй байсан учраас тэрнээсээ болж тусламж дуудаж чадахгүй байв. Тут раненый. Томи, я не слышу. Наушники тишина. Өвчнөд өвч чадахгүй байсан Томи өөрийнх нь толгороо бодчихов. Үхээс өмнө Майкийг амьд гарч хүүдээ аав нь хайртай шүү гэж хэлүүлэхийг хүссэн. Майк үдээс бооны бүсээ алхтаа холбож, холбооны эргэсэлтэй өргөвч татад авчирна. Гэхдээ станцын цэнийггүй, харин запас батарейн Томигийн ингрин карманд байв. Тэр батарейгаа нарны заавраагчаар цэнэглэн. Тэгэд цэнэг орж дуусахад Майк удирдлагуудтай холбогдож нөхцөл байдлыг илтгэн. Удирдлагууд нь Майкийг зөвхөн 52 цагийн дараа л авч чадна гэв. Ангин буудалцаанд орсон тул гэж хурдан тосломд үргэлжлүүлж чадахгүйгээр шалтгаанаа тайлбарлав. Майк цагаа буцаагаар тааруулаад хүлэг хэрэгшээдв. Тэрний усан дуусч хоол хүнс нь маш бага үлдсэн байв. Гэхдээ энэ тэрний гол асуудал биш. Говийн хэлсэн шуурх дөхөж байв. Майк хурдан толгоогоо боож нэг гараараа Винтова газар цоож өөрийгөө бэхлээд нөгөө гартаа станцтай зөнхөө барив. Элсэн шуурх маш хүчтэй байсан тул зөнхөө алдав. Шуурх зогссны дараа харахад Томигийн би хажууд нь байв. Тэрний карманаас Майк батарей гаргаж аван. Ус тусаж нар шарж байв. Майк сүлжин ихтгэл найдвараа алдтаж байв. Тэр гар буугаа гаргаж ирж тэнгэр лүү хэд хэд буудаад дараа нь толгоо руугаа онлоо. Гинт хаанаас ч юм бэ оршин суугч бэрбэр гарч ирнэ. Тэрийг ус аваад өгөөч, бас цүнхтэй станцыг дөхүүлээд өгөөч гэж хэлнэ. Бэрбэр энийг шоолж шоолж гаад яваад өгнө. Надо двигаться вперед! Вот идиот. Майк ямар ч гарц олж харахгүй байсан тул гидропак авахд бэлэн байв. Элсэн цэлийн хаан нэгтээс жаахан охин савтаа ус барьж гарч ирнэ. Усаа Майкд өгч тоглоом зэрэг үзүүлв. Өмнө нь цөлөөс олсонтэй ижилхэн байв. Майк станцыг авчраад өгөөч гэж охноос үсгэд охин дуугүй гүгэл явчихав. Хүйтэн харанхуй шин ойртож байна. Майкийг хүч чадал нь орхиж байв. Хэрвээ тэр унтах юм уу ядарснасаа болж унавал бөмбөг дэлбэрнэ. Тэм учраас тулацхан тулд үртэс түүж шатав. Шүн дүнд болж харанхуй нойрхот аратнуудын дуу сонстно. Үнтэд Майкд зөрмөлөх завч олгосонгүй. Жижиг галч өмтрөө. Майк буудаж бас ганц нэг амтныг алж онч байв. Дараа нь гарч хитэн асаа шаргаад хажууд нь байсан Томигийн биеийг үлсгсэн цөвөрөд чирээ даваа авчихав. Шүн дүнд хөөгд насныхан дурсамж Майк тэр зочлон ирнэ. Яаж аав нь ээжийг нь цохиж байгаа. Тэр бүр автогоо тулалдаж байв. Өглөө болж байна. Майк арай гэж тогтож байв. Тэрэн дээр дахиад бэрбэр ирв. Аратнуудтай шинийг уналгүйгээр давж чадсан Майкигийн хацтай гэж хэлв. Тэр бас Майкд өөрийгөө чөлөөл нэг алхам хий. Тэгэд урагшаа яв гэв. Гэхдээ Майк энийг доромжилж байна гэж хүлээж авав. Тэд нэг удаан ярилцсангүй. Майк Бэбриг станц авч өгөхийг хүснэ. Философроход байсан Бэбер хүсэлтийг биелүүлчихэд яваад өгнө. Цаг маш удаан өнгөрч Майкийн ухаан балардаж өнгөрсөн дурсамжаас нь зочлоно. Майкд Том амьд тэгэд босч ирээд ярилцж байгаа юм шиг санагдана. Шинэ хөтөн шинэ эхлөө.
Гэхдээ Майкэд энэ удаа араат нутгад ажилдах хүч галч байхгүй. Цөөрө таранхуугаас удаанаар гитэн. Майк гар бууныхаа сумыг дуустал удаанаар буутав. Дараа нь араатнууд дайрч гар наас нь хазаж хөлнөөсн зов. Майк дахиад л ухаан санаа алдаж өнгөрсөн дурсамжид нь дахиад зочлон ирнэ. Тэр дөрвөн том баг залуутад тулдаж үйлчлэгч бүсхүг аварна. Тэгээд энэ үйлчлэгч бүсх нь тэрний найз охин болно. Сред Джон ойлгоно, гартаа удаг орчихсан бүх цөөрүүдийг хэрцсэн байна. Томи, Майкийн төсөллийн хий найз нь шинжэнгөө цөг байв. Өглөөний станц ярьж эхлэн, ахлаг нь анги хоцорч байгаа 17 цагийн дараа очно гэж мэдээлв. Майк огцом хинж өссөн цагаа авч хайна. Майкд найз охин болох Женег тэгээ ярьж байгаа юм шиг санагдна. Тэр тэрнээс уучлал хүсэж бас хайртай гэдгээ хэлнэ. Тэгээд ухаан баларт чиглэн. Ингээд бэрбэр гарч ирээд тэврээ тавна. Тэгээд араатнуудын үлдээсэн шарах сарвыг бэрбэр арчилж янсна. Тэгээд төвчих хэрэгтэй. Бас одоо хүртэл амд байгаа чи хацтай гэж хэлв. Тэд шинэ ярэ өрнүүлж эхлэв. Ярэнаас нь Майк бэрбэрийг бөмбөнд бас өртөж ийсэн гэдгийг мэдэж авна. Тэр охинтойгоо бөмбгийг ухаж аваад партизан зарсан гэв. Тэгээд бөмбөгнийхөө оронд нь охин нь консервны сав тавьсан гэв. Ийм явдал дахид тохиолдож бөмбөг ажиллаж охин нас орж өөрөө хүлээ алдсан гэв. Тэгээд тэр модон хөлтэй гэв. Бас тэрэнд ус авчирч гисэн нь бэрбэр өөрөө байсан. Охин зүгээр л үзэгдсэн гэж хэлв. Бас энэ явдлаас болж амьдрахыг хүсээгүй. Гэхдээ тэр ойлгосон цаашаа хөдлөх хэрэгтэй гэдгээ. Тэр одоо эхнэр хоёр хүүхэдтэй болсон. Бэрбэр Майкийг өөрийгөө чөлөөлөх хэрэгтэй. Тэгээд урагшаа алхах хэрэгтэй гэдэг ойлголтыг өгч байв. Тэгээд бэрбэр Майкэд ямар нэгэн уух юм өгөөд энэс болж ухаан санаа чинь балардаж хий юм үзэгдэн тэгээд дараа нь бүх юм сайхан болно гэж хэлчихэд яваад гүв. Майк дахиад л сохтоо аавыгаа харав. Аав нь ээжийг нь цохиж дараа нь өөрийг нь цохино. Тэр эсрэг үсхийг хүсэж оролдож байв. Гэтэл гэнт Жентэд танилцсан дурсамж руу яваад орчихно. Тэгээд баг салуучудтай муулцаж дараа нь Жен Майк хоёр яаж маргалдаж байгаа, яаж автагаа адилхан болж байгаа. Жени гэрлэх санал түүний гар зүрхийг хүлээж байгаа. Гэхдээ Майк энийг анзаарахгүй байгаа. Бас түүний зүудэнд бурхан болж байгаа ээж нь орж ирнэ. Майкийг мансуурлаас нь станцын яра сэрэн. Тэд түүнийг аврахад бэлэн байгаа. Гэвч Майк заавал сагнал өгөх хэрэгтэй. Гэхдээ Майкэд утаа гараа өчгөө ойртохын тулд миний солдох хэрэгтэй байв. Тэр энэ алхмыг хийхээс айж байв. Харин зэргүүд улам холдоод яваад тэд нэр террористэс болоод удааны газраа байж чадахгүй. Майкийг яг дохоо өгөх гэж байхад буудчихв. Майкийг хүмүүс бүсэлсэн байв. Гэхдээ Майк бууж өгөх болоогүй байв. Тэр снайпераар нэг нэгээр нь буудаж сумаа дуустал унгав. Ингээд л гэнэ дээ эсэн цөлийн дунд аав нь гараад ирхэн тэр. Тэгээ түүн рүү удаанаар дөхөж ирнэ. Майк аав руугаа буугаад тулгаж гэхдээ гохоод орж чадахгүй байв. Хий үзэгдэлч гэсэн. Тэр аавыгаа уучлахад бэлэн гэдгийг ойлгонгуудаа буугаа болгов. Харин аав нь дөхөж ирээд түүнийг тэвэрч ав. Иди вперед! Хий зүйл алга болов. Майк цэргүүдийг холдож явж байгааг хараад утаа гаргах шиг ахын тулд алхам хийхэр шийдэв. Майк минус олдсон боловч тэр тэсэрсэнгүй. Юу болоод байгааг ойлгож ухаараагүй Майк тэсэр хүмбийг болгоомжтойгоор ухаж үзнэ. Ингээд л тэсэр хүмбгэрний оронд бэрбэрийн охины үлдээсэн консервны лааз байна. Харин дотроос нь тоглоом зэрэг гарч ирнэ. Бэрцсэн, цусан дутагдсан Майк аз ширгалтайгаар энэ талтна. Тэр босч утаа гаргачаа сигнал өгнө. Түүнийг цэргийн ангийнхан анзаарна. Улаан удаа элсэн сөлд улам дээш хөөрч байв. Цэргийнхэн болгоомжтой мини илрүүлэгчтэй дөхөж ирж түүнийг аварна. Тэгээд авч явж дараа нь нутаг руу буцаана. Нүсэг тэр бусад цэргүүдтэй хамт боо. Тэгээд гэр бүлийнхэн рүүгээ яарцгаана. Тэрний зөвлөнд Барбарын охины үлдээсэн тоглоом зэрэг байв. Олон хүн дундаас тэр Женетэ таарна. Жени Майкийг тэрж авахыг хүснэ. Гэвч тэр Генет зогсож Женийг нь өдрөө харж нэг өвдөглөж суугаад гэрлэх санал тавь. За ингээд өнөөдөр ингэ боллоо. Хэрвээ таалагдсан бол